алдагдуулж ахлын олдмол хамтлал өвчнийг үүсгэдэг. Энэ чинь ямар хүмүүс илүү их өсөж юм болоо? Нас хөөс шашин шүтлэг баян ядуугаас үл хамааран хинч хүний дахлал хамтлалын мөрөсийн халдвар авах боломжтой. Хүний дахлал хамтлалын мөрөс нь ямар замаар хавтарлалтай юм бэ? Хамгаалалтгүй бэлгийн хамтлал халдвартай сус сусан бүтээл төвөгийлөх халдвартай ихээр урах төрх үйл мөн төрсний дараа бүхний сүүгээр дамжин халдвар боломжтой байдаг. Монгол улсад бүртгэгдсэн нийт тоцоод 100% бэлгийн замаар халдварласан байгаа. Энэ үчигээр сэргийлэх боломжтой юм. Тэвчих үнэн ч байх, бэлгэл сэргийлэх, ах мал сурвалж бод сэргийлэхгүй байх сайн дурын зүйлгүй шинжилгээ нь хамаардаг. Бид өөрсдөө хамгаалж чадна.